А за сая андуурагдсан байна. Таныг бүрэн төгс гэдэг үү? За тэгэхээр яг одоо тантай FM радио долгионоос холбогдож байна. Юуны юм танд хороо дэлхий дээр хүн болж мэдлсэний баярт мөч төрсэн өдрийн баярын мэндийг хүргэе. За энэ цаг мөчид радио долгионоор дамжуулаад танд хайгалж илгээсэн утас та өдрийн мэдчилгээ чин сэтгэлийн үгсийн хамтаар бас ирсэн юм байнамаа. Өнөөдөр төрсэн өдөр төхөж байгаа хайртай хань бүрэн төгстөө төрсэн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Энэ амьдралын мэд түшиг дулгуур ноёр нуруу уулсан чамаараа дандаа бид бахархаж явдаг шүү гэдэг энэ хөө мэдчилгээд таны хань ундрах болон хайртай өөр хөөгтүүд болох огтуд болох одоо их шиглэн аялуу нараас нь зориул өргөж байна. За баярлалаа. За тэгэд тань зориулаад сэтгэлийн өгстэй хамтдах маш сайхан уран бүтээлэг бас зориулсан байна. Яг одоо дэрэгдэн бас гэр бүлийнх нь хамтдаа байгаа маань. А ханда болон хайртай октоддаа хандж юу гэж хэлмээр энэ та? Аа бүгдийн хайртай шүү. За дэглэг байх өнөөдрийн бас бэлгнүүдээс онцгой нэг гайхалтай сайхан байдаг байж чадах болов уу гэж бодож байна. Ингээд таны баяр дээр баяр нэмж гэрэл чулууны уран бүтээлээс ханда гэдэг дууг сонсъё. Энэ дууг сонсоод иргэд уулзъя. Уцаа барьж агаад мэнчилгээг сонсораа. За баярлалаа. Алхын дэлхийд ганцхан амьдрахдаа Аваасаа чилүү намайгаа гэсэн Сэтгэл алдран наддаа даасасан Итгэл даач амьдрал дивжээсэн Хайлын чамаасаа сайхны хорвоогоос олохгүй Чамин ганган өнгөр би сэтгэлийн хуурахгүй Бомдож явсан өдрүүдийг чимин уучлаарай Тавдан жаргалын айлиндэнч үргэлж хамтдаа шүү Шин хорвоод ганцхан амьдрахдаа Эжээсээ чилүү намайгаа гэсэн Игэлхэн амьдралын ачааг тэнцүүлсэн Энхэн насны итгэлт хань мэндээ Хайлимин чамаасаа сайхны хорвоогоос олохгүй Чамин ганган өнгөр би сэтгэлийн хуурахгүй Гондож явсан өдрүүдийг чимин уучлаарай Цаузан жаргалын айлын дүнч үргэлж хамтдаа шүү хайрыг хүрцэн цаглашгүй хүндлэл дуусахгүй итгэдэг хамтд нь хүлээсэн тэнгэр бүд гэрч чиний дэргэд байдаг болохоор амьдрал минь дэрлдэг гэтэн төвчээр алдгад хажууд чиний төштөг болохоор яацтай байдаг юм өглөөгөр нарны гэр шиг гээхэн миний цэглэр би бийсэн шигнэж өнг алаг энийл хорвоод ирээдүйн амьдралаа жаргалтайгаар зурчих зүрхэнд ногорсон хайр цэцэрлэгээ гундаалт гундаалч зүв бүрэг ойлголцож санаагаа ажилсуулж бол ханийн жаргал тэрэ хэмээн Өнөөдөр төрсөн өдөр төхөж байгаа хайртай хань бүрэн төгстөд зориулсан төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье гэд хань өндрөх зам хөтлөгтөд болох их шиглэн аялгын нараас зориулж байна. Миний зодаа өнөрлүүлж жаргаасан өдрөг сэтгэлтэй насны миний хань Чамааса сайхны хорвоогоос олохгүй Чамин ганган өнгөр би сэтгэлийн хуурахгүй Бомдож явсан өдрүүдийг чимин уучлаарай Тав
жарлын элинден ч үргэж хамтдаа шүү басны хань миний чамда дэндүү хайр тавь хар сүдэр дайраагүй хамгийн сайхан эрдэн минь халуун зүрхэнд хадагдсан хайрын заяатай хөрг минь хан хорвоо гэвлүүлсэн хаан бугуйч дамраг минь намаг илчгүй явхад нарнаас шидэгдсэн гэгээ минь нандин сэтгэлд мандах гэж сарнаас нүүсэн туяа минь газарт харвсан солир шиг эргэж олдохгүй эрхэс минь ганцхан надтайгаа үлдээдл энэ амьдралыг дуусгах түшиг минь ээ гэд энэ хүмүндчлэг өнөөдөр төрсөдөн тохож байгаа хайртай хань бүрэн төгстөө зориулн баярын мэндийг хүргье хэмэ хань ундрах болон охин ихшгэлэн аялуу нараас нь зориулн хүргэснийг хамтдаа сонссон бол харин одоо эргээ тус минчлэгнийхээ эзэнтэй би толбогдож байна байна уу. За танд зориулагдсан мэдчилгээ маань энэ хөрлөө баяр дээр нь баяр нэмж чадсан болов уу? Мэдчилгээ тал гэдэг үү? Суул таарал баярлалаа. За тэглэв байх уу? Өдрийг бас барийнхаа өдрийг сайхан тэмдэглээрэй. Сайн сайхан өдөр гэр бүлд наад жаргал хүсье. За баярлалаа. За баяр та. За.